Би сая нэг залуу гудамжинд хогоо хаячихаар нь шаардлага тавьсныхаа төлөө цохиулсан ш. Үх, ямар муухай, мэдээ яасан, зүгээр үү? Тэгээ яах вэ, би чинь бяр чадал жоохон муулахоос тархины бядтай юм бохгүй юу? Яасан хөөрхөн юм бэ? Сониноос би шагнагдаад хорооныхоо эко иргэн боллоо шүү дээ. Тийм үү? Хөгшин залууг нийлээл бүгдээрээ намайг шагнаждаг юм байна. Баяр хүргэе. Баярлалаа, гялалаа. Үшээ, одооны энэ хүмүүс аягүй муухай юм аа. Яаж юм? Үгүй яах вэ? Жалхандаа хогоо аваач хаяал, гудамжиндаа үнс угаачихсан асгаал. Тэгэл хашаа хороонд одоо юу ч шатаагаад идэв. Угаар унаар нь дээшээ савсаад л орчны бохирдол гэж ерөөсөө мэдэхгүй юм аа. Тийм шүү дээ. Тэгж болохгүй шүү дээ, тий. Тэр чинь эрүүл мэндэд аягүй хортой байхгүй юу? Чи их аягүй зөв бодолтой залуу шүү. Би чинь боловсон ер нь нэг тийм сангвиник төрлийн байхгүй юу? Сангвиник үү? Сангвиник шүү дээ. Дуудлага нь тийм байхгүй юу? Аа, за, тийм байна. Би андуурсан юм шиг байна. Харин яах вэ, тэгээ цаашдаа. Үгүй би ер нь нэг тийм нэлээд холиг зан ер нь гаргаж магадгүй шүү те. Ер нь бол тийм температуртай хүн шүү л гэж хэлэх гээл. Темперамент шүү дээ, темперамент. Температур. Температура. Температур гээл дуудчих. Би андуурсан юм шиг байна. Чиний зөв. Чи надад аягүй их таалагдчих. Баярлалаа. Гялалаа. Сайн уу? Юу вэ? Өө хөөх. Нөө зугтаад олдохгүй гэдсэн дүү энд явж штэ. Сайн ах. Манай хорооны ах бас боловсон гоё ах байгаа. Чи одоо миний хутыг аваачиж тавихгүй юм уу? Томцсон юм өмсөд ичихгүй яваад ах юм. Чи над дүүгийн костюм аваачиж тавь л даа. Ажилдаа явж чадахгүй нь хувцсгүй гээд. Ажил хэрэгээ болцсон даа шүү дээ. Дараа ярья л даа. Яа бантаж энэ тэр аа тэгсэн охин мохон найрцсан. Хичээрээ ч юм уу. Орой болгон битгий энэ тэндээс хог авчиж шатаагаад бай заа юу. Ойлгосноо? Тэрнээс ч болон төгшнөө хүмүүс хордоод байна. Арай гэж нэг утаан гайгүй болонгуут чи тэнд авчиж хог шатаагаад баахан дугуй мугуй авчиж шатаагаад. Тэрнээс ч болоод тэр дулмаа чи тэр жирэмсэн охин дайс хийгээд эмнэлэг явж байна. Ойлгож байгаа биз? Хараа бид тэр ингээд ажил хэрэгээ болцсон даа. Өмөө бай. Сайн байна уу та? Сайн байна уу. Ороод ах. Харин Йоо, нөгөө би яаралтай ажилд олчлоо. Тэгээд түрүүлээд явчихъя та. Энэ муухай худалч ах байгаа шүү. Чи жоохон байж байгаа явчихгүй юм. Аа? Хээ. Орчны бохирдлыг бууруулъя.